За элчин сайд яамдууд төмдөгж байгаа дипломатчтайгаа ерөнхийдөө бол дэмжиж байгаамаа. Тэгээ нэг хоёр асуудал дээр нэлээд анхаарал хандуулах зүйтэй болов уу гэж бодоод байна. Төрөн Ганбаатар гишүүн бас хэлсэн энэ жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудал. Ер нь гадаад харилцааны яам маань худалдааны асуудлыг хариуцж байгаа. Тэр энэ худалдаатай холбоотой асуудал, эдийн засгийн холбоотой асуудал, эдийн засгийн одоо хамтын ажиллагаан дээр анхаарах энэ асуудлаа бүр гоц анхаарах хэрэгтэй байна. Ер нь бол гадаад харилцааг бол бид одоо сүүлийн үед бол энэ эдийн засгийн гадаад харилцаа гэдгээр ер нь ойлгох ёстой гэж ойлгож байна. Хөрөнгө оруулалтын тал дээр анхаарах хэрэгтэй. Тэр зма төрөний ярьсан жижиг дунд үйлдвэрлэлээр анхаарах хэрэгтэй. За, Польш улсад улс маань ерөнхийдөө хөдөө аж ахуйн талаар бол Европт тэргүүлж байгаа. Тэгэхээр Польшийн улсын энэ хөдөө аж ахуйн талын техник технологиг Монгол руу оруулж ирэх тал дээр гоц анхаарах хэрэгтэй. За, засгийн газрын хоорондын зээл тусламжийн асуудлууд нэлээд яригддаг бол шүү дээ. Энийг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Тоног төхөөрөмж оруулах, технологи оруулах, хамтын ажиллагааг одоо өргөжүүлэх энэ тал дээр бол бүр гоц анхаарах шаардлагатай байна. Орос улбаоны улсын улсад томилгож байгаа дипломатч маань бас энэ дээр сайн анхаарах хэрэгтэй байна. Эдийн засгийн харилцаагаа өргөжүүлэх асуудлууд байна. Тэр одоо төрүн газ мацтай холбоотой асуудлууд, төмөр замтай холбоотой асуудлууд бас яригдчих шиг байна. Ер нь бол эдийн засгийн харилцаа холбоогоо маш өргөн хэмжээнд л ерөөсөө тийшээ гол анхаарлаа хандуулаараа гэж тавханд хэлмээр байна. За, нэгдсэн үндэсний байгууллагын дэргэдэх байнгын төлөөлөгчийн газрын газарт Варшава руу их бол гэдэг дипломатч томилгож байна. За, туршлагатай сайн дипломатч. Тэгээ цогтой цайдаас нэг асуулт байна. Энэ нэгдсэн үндэсний байгууллагад байнгын төлөөлөгчөө суулна гэдэг маань энэ олон улсын парламентд сууж байгаа асуудал тийм үү? Энэ дээр бол та өөрөө сайн мэдж. Тэгэхээр энийг арай өндөр төвшөнд авах ийм одоо бодлого юу нэр ямар бодлого явж байгаа вэ? Энд чинь бид бол зүгээр нэг улсад очиж байгаа элчин одоо төлөөлөгч биш шүү дээ. Дэлхийн хэмжээний дэлхийн парламентд төлөөлөгч Монгол улсыг төлөөлөөд сууж байгаа ийм бүрийн эрх төлөөлөгч гэж бол ойлгож байгаа. Тэгэхээр энд нэлээд том бодлого авч одоо авдаг байх хэрэгтэй байна. Эндээс нэлээ өндөр төвшөнд томилдог байх хэрэгтэй байна. Монгол улсын гадаад харилцааны бодлогыг үндсэндээ бол тэнд бол илэрхийлэгч байх ёстой. Тэр утгаараа гадаад харилцааны бодлогыг авч явах, гадаад харилцааны бодлогыг дамжуулдаг байх, тэнд явж байгаа олон улсын хэмжээний бодлогыг Монгол улсын гадаад бодлоготой уялдуулдаг байх ийм төвшөнд ажиллах зайлшгүй бол шаардлага байна. Тэгэхээр энэ дээр гадаад харилцааны яам Юу нэг ямар шоу бодлого бол цаашаа зангиж байгаа вэ? Зөвөр одоо ингээ хараад хад бол бас нэг улсад улсуудын эчин сайдын яам томлогдж байгаа дипломатчдын хүрээнд дипломатчдын зиндаанд л ингээ томлоод явуулчаад байгаа шиг л харагдаад байна. Энийг нэгдлээн дэш нь өргөжүүлж томлогоог бол арай өндөр түвшинд хийх шаардлагатай байна. Энэ тал дээр таны саналыг бас сонсхийг хүсэж байна. За, баярлалаа. Зөвхөн сайд тусултан дөрөлнө. За, нэгдсэн үндэсний байгууллага гэдэг бол үнэхээр энэ дэлхийн аюулгүй байдал, инх тайван байдлыг хариуцсан олон улсын яриа хэлцээний хамгийн гол төвөө. Олон улсын хуулийг ч гэсэн хамгийн наривчилж боловсруулж байгаа олон улсын хуулийн комисс. Тэгээд энэний дэргэд юу нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд бол нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлгээд хамгийн нарийн хамгийн хүнд шийдвэрүүдийг гаргаж идэг байгууллага мөн. Тэгээ энд бид нар үнэхээр ёстой харин энд бол яг мэрэгжлийн олон талт хамтын ажиллагаар мэрэгсэн хүмүүсээ явуулдгаа. Одоо ингээд нэрсээр нь дурдах юм бол Эрдэнчулуун сайд, Инх Сайхан сайд, Инх Цэцэг сайд гэл ингээд дандаа олон талтын чиглэлээр ажиллаж исэн хүмүүс байдаг. Тэгэхээр гол нь мэрэгжлийн энд одоо инх улс дарга бол ёстой бүх насаараа олон талт хамтын ажиллагааны чиглэлээр ажиллаж байгаа. Дэлхийн худалдааны байгууллагын одоо гол манай бас экспертүүдийн нэг 180 эдийн орны хоорондын яриа хэлцээнд л оролцоол явж исэн одоо манай мэрэгжлтнүүдийн нэг байгаа. Тэгэд урд нь элчин сайдаар ажиллаж исэн элчин сайдынхаа зиндаанд хүрсэн.
А энэний зэрэгцээгээр Монголын одоо олон юу олон талт гэрээ хэлцээрүүдэд төлөөлөгчдийг тэргүүлж орж исэн ийм юм байна. Тэгэхээр энэ мэрэгжлийн талаасаач, энэ элчин сайдрын одоо төвшөнд аль хэдийн хүрцэн хүн талаасаач энэ хүнийг бол энэ бодолцож яг нэрийн дэвшүүлж оруулж ирж байгаа маа.